үзэл бодол гэж байна тийм ээ. Хүн болгон өөр өөр үзэл бодолтой байх нь байгаа. Тэгэхээр энэ дээр одоо бид нар бас байр сууриа илэрхийлж байгаа. Ахаад бид нар Монголд ирчүүлээ гэж одоо эрэгтэй хүмүүдээ хүмүүжүүлэхийн төлөө эрх хүн болгож хүмүүжүүлэхийн төлөө бид нар бас олон үе шаттай ажлууд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байгаа. Боловсролын яамтай, эрүүл мэндийн яамтай хамтарч. Яагаад энэ тарас гендерүүд одоо би угаасаа л юм би анх төрөхдөө би эрэгтэй төрсөн мөртлөө эмэгтэй оюун ухаантай байсан гэж ингэж ярьж байгаа чи ер нь өөртөө хамгаалах гэсэн дэлхийгээр хамгаалуулах гэсэн арга юм байлээ. Тэр гомолис би тийш одоо бие биенийг уруу татаж тийм болгодог. Тэгээ тийм шиг хандлагатай болгодог нь өөр төвчөндөө иргэд удмын сандал аюун санал хэлж байгаа. А хүний эрхэн дээр тэд халдаад байсан юм байхгүй. ТВ4 хүний эрхийг халдаж байгаа газар энэ юу бадрах нэрж байна аа тэнд. Тэндээс ч дахин тусаа юм асуу. Хүний телевизтэй телевизийн бичлэгтээ орсон тэр телевизийн бичлэг усны бичлэгүүд ерөөсөө тасраагүй. Тэнд тийж хүн зодсон дээрмсэн яасы хүчээр яриулсан юм байхгүй. Өөрсдөө ярьсан. Тэр ба тэнд тарас гендерүүд өөрсдөө ярьж л байж тээ. Бид нар амьдрах аргагүй болоод бидэрт мөнгө хэрэгтэй. Тэгээ бид нар биеэ үнэлтэй. Юу ярээд тэгээ. Монгол тэгээд биеэ үнэлэх зөвшөөрөгдсөн юм уу? Тэ? Тэр солонгоо гээд нэг балер хүүхэн юм одоо эрэгтэй. Эрэгтэй төрөөд хайшлуулгаар эмэгтэй болчих юм уу? Үгүй үстэй. Биеэ үнэлдэг гэдэг. За би бас нэг биеэ үнэлжээд бид нар амьдрдаг. Бид нар гоо сарныхаа бараг авахгүй бол мөнгө хэрэгтэй байдаг гэж ингэж ярих юм байна. Ажил авахгүй. Тэгээ бид нар биеэ үнэлдэг гэдэг ингээд дураараа яриад ахна. Гайхамшигтай юм байна лээ.